Баярлалаа. Юуны өмнө манай Мөрөөдлийн театр production-ы сошиал ертөнцийн гол дүр шоу тоглолтыг үзэхээр цаг зав зориулан ирсэн эрхэм үзэгч та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа хэмээн мэхийн өсөлж байгааг маань хүлээн авцгаана уу. Баярлалаа үзэгчдээ. Яг одоо та бүхний өмнө маш өндөр бооцоотой боксын тэмцээн эхлэх гэж байна. Та бүхэн болоод энэхүү боксын тэмцээний үзэгч болон шүүгчээр нь ажиллах ёстой юм байна. Маш өндөр бооцоотой боксын тэмцээн. За ингээд би та бүхнийхээ өмнө баг тамирчдыг өрье. Миний зүүн гар талаас хөх болон улаан булангаас Бата дасгалжуулагчтай баг тамирчдыг өрж байна. Харин миний баруун гар талаас хөх булангаас зулаа дасгалжуулагчтай Алтан шагаа баг тамирчдыг өрж байна. За манай Алтан шагаа тамирчин бол олон жил боксоор хичээлсэн өөрийн гэсэн арга барилтай олон ай тэр олон тамирчдыг бас цэвэр нокаутаар ялж ирсэн ийм туршлагатай манай шилдэг боксчийн нэг байгаа. Бата дасгалжуулагчаа. Шүгчээ. За балаа юм болж байна. За яасан. Манай тамирч ухаалч босч ирдгүй. Үлдчих, үлдчих, үлдчих. Тэгвэл одоо нойлсон танай спортоор. Болохгүй. Манай спортоор нойлохгүй. Би нэг тамирчин олоод ирье. Одоо аваад ирье. Яасан гинэ? Тамирчин олоод ирье. Оо! За манай нэрт дасгалжуулагч Бата маань үзэгч дундаасаа өөрийн тамирчдаа олгож байгаа байна. Энүүгээр дүүрэн тамирчид байна. Бүдүү тамирчин байна, турхга тамирчин байна. Гөгсөн тамирчин байна, залуухан тамирчин байна. Энэ яасан гоё тамирчин бэ? Энэ шивээстэй тамирчиг үрж байна. Алгадчихад дэмжээнэ үгүй. Эрхэм хүндэт үзэгчдээ та бүхний төлөөнд болсон нэгэн сайхан залуу гарч ирж байна. Уран баярч алгадагч. Ой. Дасгалжуулагчийн ард алддаг хөө. Урдал занхаагаад алхаад ах юм аа. За шогшин шүү. Хоёр гараа энэ дээр дэвчих. За дэмжээд алгадчихад үгүй. Энэхүү гарч ирж байгаа тамирчин бол манай тамирчин Алтан шагаатай өнөөдөр халт тулдах ёстой юм байгаамаа. Хоёр тамирчин. Ай! Ай! Яаж чина чи? Бодоогүй шүү дээ. Чи миний хойноос миний Бодоогүй хойгоор шүү ордог чи. нь юу юм бэ? Яах гээд байгаа юм? Оо амжилт ус тэрвэрх гэсэн гинэ. Аа. Тийм байлгүй. Тийм байлгүй дээ. Тайв. Аа. Манай Яас аимхай юм бэ? Шууд намайг урдаа бариад тахтай юм бэ? За бид тэр орж хувцас олчоод ирээд. За тэг тэг. Хаашаа. Гүүлдэ гүүгээч тээ. Сая эндээс гарч ирэхдээ их гой хөнгөн шиг гарчсан. Энд жоохон шоконд орчих шиг боллоо. Нилээ туняа муутай ороод явчлаа шүү тийшээ. Шүүгч. Аа. Энэ юу юу энэ манай мэрэгжлийн тамирчин чи мэрэгжлийн бус амтлаг нэг л зохин шүү дээ зүгээр юм уу? А тэрийг бол би мэдэхгүй. Тэр түргэн тусламж эмнэлгийн дууссан энэ хүн зориулсан. Оо яана энэ хүний маань бүр явуулчлаа. За билээ билээ. За. За тэгэхээр би юуг нь нуух вэ? Яагаад маш өндөр бооцоотой вэ гэсэн бэ? Энийг би тайлбарлая. Манай production-тай өнөөдөр хөгжилтэй хэл компани хамт олон хамтарч байгаа. Хөгжилтэй хэл компани хэрвээ гарч ирсэн үзэгч ялагч болох юм бол гадаадад 100% үн төлбөргүй аялах эрхээ бичгээр шагнах ёстой юм аа. Тийм болохоор энэ үзэгчийгээ би ялагч болоосоо гэж бодож байна. Энэ хүн маань ялагч болохын тулд хамгийн гол нь та бүхний урам зориг өгөх алга ташилт уухай дуу хоолой байх ёстой байгаа юм шиг үзэгчтэй. За ингээд тамирчтай өрж байна. Билээ. Манай тамирчин билээ шүү. За. Хоёр тамирчин. За орч. Ой ой чи хаагур нь орох гэдэг юм чи. Наа чи хаалга гэж юм байхгүй. Ерөөсөө энэ өгний навсаа ор. Ор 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 ор. Эй, харж байна уу? Харж байгаа юм уу яарах гэдэг юм. Хүүе! Ямар. Ой, буцаа гараад ирээ, гараад ирээ. Гараад. Бой. Аа, Арьяа жоо ингэлтэй. Ингээчтэй. Аа, өвс идэж чи усууж яасан юм ааш нэг. Оо, би ч биш юм. Адилхан юм байна, адилхан юм байна. Ингээ орчих. За. Тайв тайв. Тайв л та. За. Энэ бүр За үгүй. өчөрэ. За наашир. Тайв. За алж байгаа тамирчин. Тайв. Тайв. Бача, арыг гэдэг. Тайв шиг таач. Тайв. Гоо гоо. Болтой. Болоогоо. Болтой. Тэмцээн эхлэегүй. Алж байгаа тамирчин. Сэтгэл зүгээ дар. Ой ой Сэтгэл зүгээ дар. Дар нааша. Яах вэ? За тайв. За тайв. За тайв. Болтой чи болтой. Араа. Галзууч орно шүү урчаа. Бой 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 тайв. За бой. Бой. Болтой тайв. Болтой чи бой тайв. Наа чи одоо Тайв шиг. хүн үү алан уу? Юу вэ? За байж гараа. Тайв шиг. Өөртөө аваа тасч үлдчихэ. Зулаа тасч үлдчихэ наашира. А А энэ бас гимшээд ухаарад байгаа юм байна. Ухаарлаас урд юм бэ. Уг нь бас гимших юм ааш аавас. Хой тайв. Наад хүний чи хараад байсан алтан шагаа тамирчин чи бас яг тас хийсэн эрүүл хүн мөн үү? Энэ нэг нокаутны юм байгаамаа. Яг хөө тэрийг ойлгоорой зүгээрээ гэхдээ зүгээр. За амжилт. Энэ бол сэтгэл зүйн дайралт шүү дээ. Битгий айцаа. За, чиний минь зүрхний пульс мүлс гайгүй байгаа. За. За малгайгаа өмсчих. За за өмсөж явах. За ингээ. Ай. Ингээд нэгдүгээр раунд эхлүүлье. Юу зүв. Чиний бол бусад зугтагч бол маш зөв. Мэдээж өрсөлдөгчдөө тохиолдохгүй байхыг хичээх ёстой. Одоо би та хоёртой дүрмийг танилцуулъя. Хой. Шүх ядаргаад. Хай. Энэ яас даралттай юм бэ? Аа зөв. Ухаарлахгүй юу? Аа зөв. Гимсэн ойрхон юм да шаавас. Энэ хүн яалчгууд часгээс эрүүл биш. За. За та хоёртой би дүрмийг товчхон танилцуулъя. Та хэрвээ энэ тэмцээний боксing тэмцээний ялагч болох юм бол гадаадд 100% үн төлбөргүй аялах эрхийн бичгээр шагнагдах ёстой. За ойлгосон биз? А энэ байгаа олон үзэгчид чиний талд байгаа шүү. Энэ хүмүүсийн итгэлийг даагаарай, бити алдаарай гэж би чамд нэгдүгээр хэлмээр байна. За тэгээд нэгдүгээр раунд яах вэ гэхээр та хоёр маань бие биендээ түрүүлж хэн нь 3 удаа гар хүрнэ тэр хүн л ерөөсөө ялагч болно. Биеийн аль ч хэсэгт хүрж болно. А гэхдээ чи өөртөө алтан шагаа тамирчинд гар хүргүүлэхгүй байх хэвээр. Тийм үү? Мэдээж болтон зугтан ойлгосон. А алтан шагаа тамирчны аль ч хэсэгт нь биеийн аль ч хэсэгт нь та 3 удаа түрүүлж хүрэх юм бол ялагч болно. Ойлгосноо? Ойлгохгүй асуух юм байна уу? Баггүй юу? За, ингээд бүгдээрээ үзэгчдээ боксын нэгдүгээр раундыг эхлүүлье. Ой ой. Өө, чи ирийг Яаж одоо ирийг чи чи зодлох юм уу яах вэ? Чи Гөө, зодлох юм уу? Та зугтгаа түрүүн түрүүн тавиадах юм. Эхлээд энэ хүний биеийн та 3 удаа хүрэх ёстой. Чи Бас тийм ээ. Иригнээс галзуу гэр мэрлүүг арих гэдэг юм яах вэ? За, хөөй. Оо, ирийг орооч. Чи иргэдээ оролцоо чи. Ирийг орооч. Тухтаад шүү. за, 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 за. Айтаг айтаг. Чи бүжиглээд ах юм аа. Чи баар л байгаа юу? Зүгтэн зүгчээсээ шууд баар л ороод таанцлаад болдог гэсэн. Бүжиг зодтолтоо. Хөөе, нааширэ. Энэ би дүрмийг хэлсэндээ энэ бол бокс, энэ нөгөө чон торох гэдэг тоглоом биш аахгүй юу? Тэг. Тэгээ бодоод исэн чи энэ үнийг хэлээд исэн чинь өөрөө бас яг тас хийсэн эрүүл хүн мөн үү? Хараад явах нь оо сайхан зүгтөө. Тэнгүүтээ. Оо, ингэж ингэж. Янзтай байгаа юм. Гоё байна л да. Манай залуучууд ийм гоё нүүрмгий болсон, ийм гоё бие бие барих тийм юм байхгүй болсон их сайхан байгаа та. Ингээ бата засажуулагчаа. Манай тамирчин чи зугтаж гүүгээд ах юм байна. Нүдийн боо. Оо тэгээ. Яаж байгаа? Манай Нүдийн боо. Тэгээ тэгээ тэгээ. Тэгэхгүй танаас чи ингээд ямар ч тийм өрсөлдөө явах боломжгүй болгочоод байгаа байхгүй. Йоо тийш тийш. Оо зөв. Ингээ сайхан аз эзний асуудал болгоо тавьчих ин хоёроо. За наашаа яваараа. Хоёрдугаар раунд эхлэж байна үзэгчтэй. Наашаа. Нэр хэм бэлээ? Гомсрон. Боксын хоёрдугаар раунд эхэлж байна. Хой! Шүүгчээ. Наад чи ер нь хүн үү? Юу юм бэ? За, за гимшиж байна. Зөөл яваарай. Яа. Үнэхээр олон удаагийн үйлдэл дээр энэ хүн эрүүл бус гэдгийг харуул та. За. За одоо та хоёр сонсороо. Одоо ерөөсөө үзэгч бид бүхэн 10 тоолъё гомсрээ. 10 тоолохын дотор л та хоёр бие биендээ нэг л удаа гар хүрэх юм бол түрүүлж гар хүрсэн хүний чинь ялагч болгоё. За би чамайг азтай ялагч болоосой гэж бол чин сэтгэлээсээ хүсэж байна. Ингээд хоёрдугаар раундыг эхлүүлээ үзэгч яа болоогүй шүү. За би мэдээд аваараа, мэдрээд аваараа. Ай, ай. Ой, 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 ой. Ой, ой. Ой, бол. Ай, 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 чи хоёулаа тас хийсэн хүмүүс биш шүү дээ бурхан минь яана. Нэг хоёр За. ингээд азрах мөргөлөх гээд байгаа юм шиг юм байна. Бүгд тэр хамтдаа 10 тоолж эхлэе. 1. За ажилладаг ажилладаг. Алцгаа дамжин. Урд чи байна. Дүв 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 дүв. Ай, ажилладаг ажилладаг. Алцгаа дамжин дүв байна. Сайн байна сайн байна. Гомсроо ажилладаг ажилладаг. Гомсроо ажилладаг. Яа бурхан. Ажилладаг ажилладаг. Урд чи байна штэ. Уршаа уршаа. За чамдууд яг хоёр удаа хурж болно. Гомсроо ажилладаг өдөө ажилладаг өдөө. Ажилладаг үзэгчтэй дэмжээд хаан угааг нь хилээд. Ваа зүв. Аа зүв. Аа зүв. 10 тоолоо болцлоо. Гомсрэ. Та хоёул нүднийхээ боолтыг авъя. Баахгүй хэн чадаг юм чинь. Чимэнд хөөрхий ганцаараа энд ингэмэр болоод ахын. Ингээд ахын бокстод байгаа мó ямаа самнаад байгаа мó. Битсэнгүү. За би чамааг өгнө яаж хийж яагаад ялагч болгочмоор байна. За тэгвэл ингээ. 2 дугаар 3 дугаар раундыг эхлүүлье. Одоо бол чиний нүдийг боохгүй. А харин чи эндээс нүдэ боосон гарч ирж байгаа тамирчинд нэг ч удаа цохиулахгүй зугтаж бултаж чадсан тохиолдолд чамайг ялагч болгоё. 10 хүн удаа тоолъё бид юм хүн заяо. За ингээд чамдаа амжилт хүсье бүгд 10 тоолъё. 1 2 3 Зүгтаатай. 4 Яадаг гэж та. 5 6 7 8 9. Чи дасгалжуулагчаа шалаад идэл яаж байгаа юм бэ? Ятно. За баяр хүргэе. Ялагч болсон! Батбар дасгалжуулагч. Үзэгч та бүхний дундаас гарч ирсэн нэгэн сайхан энгийн монгол залуу маань ялагч боллоо. Халуун баярыг хүргэе. Та бүхний маань ач маш их байлаа. Зүгээр. 51 2 Оо манай ирчүүд ядагсан ч гэсэн бас нэгэндээ баяр хүргэе. Аа яаж байгаа юм бэ? Босолдоо. Босооч. Яаж байгаа юм бэ? За. Үзэгчтэй болоо штэ. Та нарт юу гинэ? Юугээл та нар дундаасаа гаргаж ирсэн үнийг дээш давшичээл зүхтаад байж хавдээ. Энэ бол та бүхэнд барьсан сюрприз хиймэл хүн чүүчил гэдэг зүйл байлаа. Тэ чи надаас өндөр юм бэ? Харин тийм байна. Баярлаа, баярлаа, баярлаа. За ингээд та бүхнийхээ дундаас гарч ирсэн азтан болсон, ялагч болсон эрхэм үзэгчийг хүндэтгэөрэй. Гомсроо тайсаурий. За ямар ч гэсэн баярыг тэр хартаа ийм олон хүн чамд итгэл хүлээж ирсэн байхгүй юу? Яг чи ингэж нөгөө. Аа. За баярлалаа гомсроо миний хажууд гараад зогсчих. Өөрөө сая хаанаас гарч ирлээ? Ганцаараа явсан үгүй. Эхнэртэйгээ явж байгаа юу? Оо за за. Нэгэн сайхан Монгол үсгий бас өөрөө чи эхнэр юм байна. Хэдэн хүүхэдтэй вэ? Нэг хүүхэдтэй юм байна. За тэгвэл манайхантай хамтарч ажиллаж байгаа цэцэгт мэнчилгээний хамт олонны бэлэг болох Часулаан сарнаа цэцгийн энэ хүү бэлгийг би чамд биш. Өдийгөөс өдий хүртэл чамтай хамт харилсан, асаж явах чинь, алдаж онож явах чинь, альч цаг чинь үргэлж хажуу чинь хамт байдаг. Инхрийн хайртай ханд чинь баглаа цэцгийг өргөн барьж байгаамаа. Ой ой. Нэгэн сайхан Монгол үсгэд энэ хүү цэцэг очин хэлсэн ёсороо Хөгжилтэй аял компани хамт олонны зүгээс Мөрөөдлийн театр продакшны хамт олон мөн хамтран ажиллаж байгаа. Гомсрон танаа хөгжилтэй аял ХХК-гаар улаан үүд итгэл хамт байгаль нуурын чиглэл үн төлбөргүй аялах эрхийн бичгээр шагн сугаа. Чим доор утас хаяа бүх зүйл нь байгаа. Сайхан аялаад амраад ирээрэй нэг шүү. Өөрөө явж амжихгүй бол яадгийн эхнэрийгээ явуулчаарай заяа. Сайн сайхныг хүсье. Танаа гэрүүл үргэлж сайн сайхан бүхэн тохиолж явах болтугай. Суудлаа сууж болно. Баярлаа. Гомсрондоо баярлаа. Оо гэр бүлийнх нь хүн тэд сууж байна. Оо хүүхдтэйгээ яв юм уу? Аа энэ сууж байна. Аа за та хоёрт аз жаргал хүсье. Сайхан Монгол үсгийг ханаараа болгож авсан байна. Монголын маань үрс маш олон болох болтугай. Та хоёр нэг биш нилээд олон хүүхэдтэй болохыг бодоорой. Тэгээ та хоёртой зориулаад би нэг эртний сайхан өрөө тавьчих. Эмэгтэй бүсгүй чи урд хормоноос чинь улаан цормон хүүхдүүд овуу цувуу унах болтугай. Хойд хормоноос чинь хорчгор дэрчгэр бандар хоргол хомоо шиг цув болтугай. Монголын үрс маш олон болох болтугай. Манай тоглолт